нийтийн ажилхан үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагуудын шуурхай зөвлөгөөний зохион байгуулсан. Зөвлөгөөнөөс аслагдмал зам талбай, замын нуухны цэвэрлэгийг бүрэн чанартай хийхийг үүрэг болгожээ. 2022-оос 2023 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд 40,000 тонн гаруй давс 2647 тонн бодис нөөцлсөн байдаг. Энэ жил цас хайрцангүй их орж байгаатай холбогдуулан давс үйлсийн нөөцийг нэмдүүл ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар 1786 тонн давс 631,000 тонн бодисын үлдэгдэлтэй байгааг илэрхийллээ. Цаашид 1700 тонн гаруй давс 527 тонн бодис татаж авах юм байна. Мөн дүүргүүдийн төвчлөлт үйлчлэгээний байгууллагуудад татаа улт хэрэг чиглэлийг хөрвүүлжээ. Үйлчлүүлжлэгэний цэвэрлэгэний замын цэвэрлэгийг хийж байгаа байгууллагууд маань саяны нэг тулгараад байгаа нэг асуудал байгаа болохоор өөрсдийнхөө яг одоо цэвэрлэх ёстой зам талбайг цэвэрлэгээ тохиоллууд тэр тусмаа одоо гэр хорооллын дундх замууд тий энэ туслах замуудыг ерөөсө цэвэрлэгээ хангалтгүй байна гэдэг. Дээрээс нь энэ төв замуудын нарийн цэвэрлэгэнүүд бол хэрэгтэхгүй байна гэдэг ийм асуудлууд үүсэл байна. Тэгээд манай энэ хоорондоо нэг нэгнийгээ нөхөж ажиллаж чаддаг ийм системд бас орчмоор байна. Одоо орон нутгийн өмчт юм уу компани маань үйлчлэгээ тоног төхөөрөмж хүний нөөц болоод бусад одоо хүчин зүйлээр шалтгаалаад ажлаа одоо бүрэн гүйцэд хийх боломжгүй болсон тохиолдолд бусад одоо энэ хувийн хөвчлөд юм уу энэ одоо үйлчлэгээ үзүүлж байгаа зам дээр цэвэрлэгээний компаниуд байгаа шүү дээ хувийн компани. Эднэртэйгээ хамтраад бас ажиллах ийм боломж байгаа. Тэгэхээр яг энийг болохоор ерөнхийдөө бид нарын зохицуулалтаа нэг 7 хоног хараатах гэж 7 хоног хараатахыг хэрвээ одоо та бүхэн маань өөрсдийнхөө энэ талбарт замыг хангалтгүй цэвэрлж байгаа тохиолдол бол одоо шилжүүлэхээс өөр арга байхгүй. Энд чи одоо Улаанбаатар хотын иргэд бол хохироод байх ямар ч боломж байхгүй. Анхаарч харах ёстой асуудал олон байгаа зүүн салааны явгууны замын хавтан асфальтаар хийсэн цэвэрлэхэд төвөгтэй өөрсөн байдалтай байгаа гинэ. Гэтэл арслантай гүрний явгууны замын гантхаар хийсэн учраас хүмүүс их хэлтэж байгаа юм байна. Зам талбайд ажилхан олдохгүй байгаа зэрэг олон асуудлыг хөндөж байна. Ингээд ийм харьцангуй юмнууд болохоор цэвэрлэхэд хүндрэлтэй байна. Тэн дээр нь ийм асуудал үүсэж байгаа ш. Энийг одоо бид нар яах вэ гэж. Одоо ингээд хийсэн юмнуудыг бүтэгээ дахиад одоо стандарт нь оруулаад хийгээд одоо эдийн засгийн хувьд яах вэ? Энэ зам талбайн энэ одоо юг цэвэрлэгээний тарифтаар бас угаасаа хосолсон явж явах хэвээр 2006 оны одоо нийслэл иргэдийн хурлын дараа боломжоо дараг байх үед л батлсан тарифар одоо мөрдөж байгаа. Мөн адилхан дүүргүүд бас энэгээр л мөрдөж байгаа. Гэтэл энэ өдөр их хог дарж буулгах ламшилттай холбоотойг сая 12 сард одоо бас амжиж бас энэ тарифыг өөрчилсөн. Зам талбай бол өнөөдөр 1 м квадрат талбайг одоо 50 төгрөгөөр цэвэрлэнэ гэж. Тэгээ одоо эн чинь одоо сая замын төвшөлттэйгээ холбогдож ингээ уйлдаж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ 6 одоо нэг удаа 1 м квадрат талбайг 50 төгрөгөөр одоо манай мөрдөж байгаа миний одоо манай хотгогчлийн газрын хийж байгаа зам 6 удаагийн давтамжаар цэвэрлж байгаа юм. Энтэй үүдэд энэ ажиллах хүчин олдохгүй байна. Зам талбай дээр чи ажилтдаг хүн байхгүй байна. Цааш талтэрэг уулгааны эсрэг арга хэмжээний хүрээнд зарим үүрэг даалгавар өгдөг байна. Тухайлбал халиа төвшин үүсдэг байршлуудад хяналт шалгалт хийж, болцшгүй эрслээс урьдсан сэргийлж, бэлтгэл зохион байгуулалтыг хангаж ажиллах, нийтийн сүмжлийн гудамж замын игний тусгаарлах хайс, хашлах завсарлаж, бүрэн бүтэн байдлыг хангаж, угаа цэвэрлэх, түүнчлэн явгууны замын халтэрэг уулгааг арилгах ажилд төрийн байгууллагууд манлайлал оролцож, оюутан залуус олон нийт сайн дурын болон хүчний байгууллагуудыг татуу оролцуулж, богино хугацаанд бодит үр дүнд хүрсэн олон нийтийг хамруулсан ажлыг зохион байгуулах зэрэг ажлууд багтаж байна.